Эртээ үрдийн цагт нэгэн ойн чөлөөн хүнд чон, туула, баавга гурав аж төрөн суудаг байжээ. За хүүхдүүд ээ, би сая ямар ямар амьтны нэр хэлв? Баавга, чон, туула. Өө миний хайр гурав утлаа. Чи юу бувтнаадгүй унтуулахгүй байгаа юм бэ? Үгүй маргааш нөгөө цэцэрлэг дээр эцэг нөгөө багш нарын айдастай тавна гэж цэцэрлэгийн багш нарын Би нэг туулааныхаа үлгэрийг хичнээн давтд юм бэ. Хүн он нойр хүрэхгүй байж шүү. Наад чи ингээ тархин дотор янз бүрийн амьтад эргэлдээд байгаа байхгүй юу? За уучлаарай хайртай. Наад самцаа тайлээч. Хөргөн байгаас. Би яг ч чамайг ойлгосон. Гадны хүн бол тэнэг содиот юм байна гэж хэлнэ шүү дээ. За юу гэсэн үг ажлын хувцсыг өмссөн байгаа гэж. Энэ бас ашигчаа. Тэ ээж аав нарыг нь хийж өгсөн хувцснуудыг ээлжлээ гэртээ өмсчих юм а чи. Амар байгаа шүү дээ. Хувцсноор өмс ажилдаа ингэ. Би одоо яаж яваад нэг юм сонин цэцэрлэгийн багштай суучт юм болоо. За яасан муухай авцуу сайна юу гэдэг нь хөхөө. Авцуу сайна гэдэг. Аа бүжгэн дээр найрж байгаа суугаа өстэй. Энэ. За за тэр яах вэ? Нэр хоол ид. Ямар хоол ийсэн? Банта ийсэн. Банта. Каш хийх байсан уу? Би кашаар яах юм? Луунгийн зутаа идэх үү? Тэнэг царайлчид гачигч яваад нэрлэх юм а чи. Үгүй энэ чи Тэр юм бэ өдөө бол аятайгаа хоол хийхгүй хагар явсан юм. На би харин одоо хийнэ хий. Би харин гэд үлгэр мүлдгэр өглөө зогсчихоо орон тэр хөшиг мөшгөний тогтоогч аваад цэвэрлж янзлаад болохгүй юу? Миний энэ гар цэврүү өсөрчихдээ ш. Огч шүү дээ чи. Юунд ч хөрөхгүйгээд аваа суугаа өстэй чи намайг. Харин тийм одоо. Тэгээд тэгээд юу яриад байгаа юм? За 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 за. Одоо тийм идмээр байна аврал. Эсгэлийн юу идэх вэ? Дэлгүүр рүү гарах хурдл. Ариг алцрах уу? Ариг. Ариг идэхгүй да. Би тоглоом За би яваад ирээ заа. Би хуцаа сольё бас ингэж хуцаа. Шуурхаа мэдээд болгоё. Саяхан эмэгтэйчүүдийн дугаар 20 ангиас хүмүүжигч бар цэцэг ялын хугацаа дуусаагүй байхад үл мэдэх шалтгааны улмаас орхисон тул холбогдох халбаны хүмүүс эрен сурвалжилж байна. Бар цэцгийн гадаад дүр төрх нь өндөр нуруутай, хийм хэлгсэн үстэй, үдсэн харсан хүн байвал холбогдох халбаныханд мэдэгдэнэ үү? Хөш. Энэ бар цэцэг гэдэг чинь танаа үуч их юм уу? Жил нь дуусаагүй юм уу? 2 жил дутуу байсан орохч. Оо, жилийг үзээчихгүй. Харин гарч ирээд намайг одоо алах байх та. Яасан гэж чамайг алах? Алах чи одоо ээж авах төрөл төрөксд байхгүй мэддгээрээ шууд энд л ирэх байх та. Яхаар энд ирдгийг? Яа. Тоо чи салцсан гэв үстэй. Салхан салцсан. Тэгээ яхаар энд ирдгийг? Яг шүүхээр орж гэрэлтийнхээ баталгааг салгаагүй юм аа. Яа, энэ энэ мө айгүй баялаар худалч штэ чи. Чи надад бит хоёр оронд юу ч байхгүй бүх юм зүйл дуусна гэж ирээд яриад ирсэн мэт. Тэр гэрэлтийнхаа баталгааг салгаагүй гэсэн бол би чамтай суухгүй байх байсан заа юу. Амцуу зооно юу яриад байгаа? Би тэ худлаа уйлганаад байгаараа чи. Би энэ өвөөгийн тэрэг дээр суучъя. Яг ч байгаа над дээрээ сууч. Арай хөлгөө хүний барьж авч зодоод байхгүй байлгүй. Ээ жижигэн жижигэн юм хурган шалахгүй зэв гаргадгийг. Би ч гэсэн амиа одноо. Гүй чи цонхоогоор өсөрч бай. Хин бэ? Оо хороноос явж байна хаалга. Ээ бурхан минь өнөөдөр чи яасан өдөр вэ? Хаачих нь юм уу? Гэр яг хуучин хэвэндээ байх шүү дээ. Бөхсөн би минь мдээгүй болсон шүү. Эзээ юм болсон чи. Би юмнаас унаад үнэн үү чи юм уу? Би чамаа хогч шүү. Худлаа ярьж байгааг чинь ганц алахгүй мэдэн шүү би чамааг. Хөө ердөө энийг. Энэ хин. Юу? А? Аа. Манай байрыг түрээсэлж байгаа. Би тэ удаа ирээд нэг өрөө байрныхаа юуг нь түрээслэе чи байрны өрөө гэж худлаа илаач юм уу? Үгүй энэ булангийн. Хөө ердөө энэ булангийн тэгээд бас үгсээ хуйлдсан баг шүү дээ. Тэгвэл би чамаас асууя нэг орныхаа аль булангийн түрээсэлтийг таагүй. Ороо булантай түрээсэлсэн. Чи хаана унтдээ? Би энэгээр мишогтой унтдгийг. Үнэн үү энэ жирэмсэн байгаа юм биш үү нөхөр нь хий. Наадгүй чи мэдгүй би ч мэдгүй. Хөө ердөө та хоёрын хормын зураг тэр дээр байгаа юм биш шүү. Энэ ийм учиртай юм. Би оюутан үлдээ надад мөнгө хэрэгтэй болоо тэгээ би 22-оос нэг ядуу өргөсөн тодорхойлт авахын тулд энэ ахын ийм зураг авах. Да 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 чимээгүй юу олон юм юу ярьж ба. Чи мөн үний ярьж байгаа юу удлаа ярьж байгаа юу чи? Чиний санаагч би мэдэн шүү аа. Миний альбом хаана вэ? Альбом чинь тэр. Хүй наа тэрэг чинь хүй. Яава намайг хараад гинт хөлд орчих аль юу? Яваад. Алхаад үзэх үү? Та тийг яваад та. Тавар тав. Явж. Яг амбард бол гүөх болоо яадаг бол би чамаа огчин шүү дурак. Яста нэр яадаг мо тэнийг амт би. Наад эмэгтэйтэй гар битгий. Би эн чи хөрөгчгүй харахыг ч хүсэхгүй байна заа юу. Альбом аваад ир чи. Чи надад 4 5 жил болж явах нэг ядаж нэг юм явуулчихад энэ яагаад миний зургийн толгойг нь ажилтсан? Үгүй энд амьдарч исэн улсын цэд зураг хэрэгтэй болоод. Тэгээд ийм олон цэд зураг хэрэгтэй болд юм уу чи юм уу? Баларсан! Баларсан! Санчиг барцдаг оргосон байж тээ дуракуудаа! Би таар тэлдэг үстэй. Бити хизэрийг цагт гарч ирнэ бити хоорондоо суугаад ах чи хоёр дэнийг чи хоорондоо сууж тий ямар дэнийг огноод юу гэж ингэж байгаа тэр юм шиг. Би ч би хэдэн жилийн өмнө шоронд орохдоо оноо хэсэг дэдэлэг чи намайг бодлоо би чи эмэгтэй хүн штэ. Чи эмэгтэй хүн биш ээ чи бол алус гэрээ зогоо ургаас нэ. Энэ та нар сандлаа өндөрлөсөн юм уу хөл хүргээ болж. Эцэм үү? Би гараа цухтуул амжихоо. Амжихгүй яг ард чинь байна хөөе. Ингээ бодчул онохно. Ингүүл зүрхэн тусгасан тусгано яаж наад наан миний би садаа одоо. Чи босол та. Тэнийг юм шиг намайг өөр сандал болгочлоо. Угаасаа би одоо цагдаагаас болж байгаа. Юу яагаад? Яагаад хүний мууг үдээд байгаа чи юм шиг. Та чи би чамайг яавал гэж тэ юундаа айгаад байгаа юм бэ чи хөөе. Үгүй хонгоруудаа би энд өнөөдөр хэрэгээ хүндрүүлэх гэж ирээгүй шүү хөөе. Би амьдралаа цэгцлэх гэж ирсэн заа юу. Ойлгож байна уу? Та нар намайг яг тэгэж үздэг байхгүй. Надмас чөтгөр харсан юм шиг л байдаг үстэй. Үгүй намайг тоодог, намайг хүсэж хүлээдэг хүн бас байдیں заа юу. Миний гүнжээ хэн хэн яагаад байгаа та нар? Яагаад байгаа юм бэ? Хэн үү яагаад байгаа? За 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 хөөе наашраа чи. А яс зүгээр үү? Би наадуулын чи угаасаа бүгдийг батарей штэ. Аа тийм байлгүй дээ. Энэ манай камерыг хянагч намайг хянсараад надад дурлцсан. Сайн байна уу? Баясгалан гэдэг. Чи нөгөөт чинь үү? Тий тий туулааны. Би өнөөдөр За чи өнгөрсөн борооны хойноос тэнэгтэд байгаарай чи. За гараад ир. Гүнжээ чив дээр явах цаг болчиход байна. Чив дээр хэдий баг хугацаа шорондоо чи чим нь баг суун штэ бараг. Явъя л да гүнжээ. Зүгээр л хуамтай чи тэнэгтэд байгаа чи. Зяй. Тэнэгтэд ахын зүгээр. Өөрөөсөө дандаа болдог шүү чи. Орчлоо штэ арай. За гараад ир. Юу хөрхөө оруулдیں۔ Хүй ма. Йоо л доо чи. Ой. Доо чи. Ямар гоё орж байна. Хуамтай зочоо чи болд хуамтай чи болд. Чиний энэ талд чи хайртай байхгүй да хараа. Яах гээд юм дээ. Би чамайг уншин штэ зүгээр яах гэж байгаа хөдөлгөөний чи бүгдийг мэднэ. Ямар гоё орж байна. Хараа. Хурдлаараа би хөдөөж чадахгүй нөө шүү хараа. За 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 за. Хүй. Чи тэрийн гэрэлтийн баталгаа байна уу? Тэрийг санах чи төхөө. Нөгөө бичиг баримт чи ягаан чумдаа амдууга. О тэрийг аваад ир бүх ягаан чамтай аваад ир би бүгдийг аваад. Байж гараа. Ой та хоёр штэ. Би нэг 4 5 жил танилцсан ханьтайгаа ганц хоёр үг солиод эндээс чихээ аваа гарч та. А за. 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 Юу хайгаад байгаа юм бэ оноо? Үгүй чих аваад гар. Аа энийг хэлээд байгаа юм уу? Чи тэнэгтэрээ. Харин би сандраад бүр. Юунда хайгаад тэнэгтэд юм? Гүйе би ганцаараа За. үлдсэн. Дугаа чи. Ганцаараа чи би чам бариад идчих юм уу ямар. Үгүй. Чи нэг эр хүн шиг байгаач. Одоо биш ээ, ер нь заяа. Чи тэр малгай толгой чи газар унтсан байх штэ. Чи орны хөлд байх ёстой юм уу? Эр хүний малгай бүс дээр байх ёстой гэдээ ном зохиол дээр бичсэн байдаг. Уншдаг хүн үү, уншдаг хүн үү чи? Чи ном уншдаг болоо юу? Уншдаг болсон. Болсон. Сүүлийн 3 жил ном уншиж байна. Яамаа та. Чөлөө цагаараа ганц нэг хүн зодон тэгэл ном уншин штэ. Өөр юу хийдэй тийм. Над гавь дээр хурдл. За түргэлээ, түргэл бас юм Энэ яар дотор вэ? чиний бичиг баримтад байгаа. Бүгд байгаа юу? Бас бус хувцас. За, за. А носон цамцнууд чи ээж рүү хөдөө рүү явуулсан. Үхрийн нэмнээ болгох гээд яв. Чи юм уу тэнийгээ над үгээ бодож яриач. Ээжид нөмөргцэн гэх юм бол гэсэн үхрийн нэмнээ ч гэх шиг тийм баха энэ орж ирэхэд нэг таньдаг шатны альчуур байсан. Миний бодоолохгүй байсан юм байна шүү дээ. За яамаа та өдний хөтөл хадгалсан баярлалаа таньцаа юу. Би чамс нэг юм асууя хөөе. Чи над хайртай байсан уу? Яг үнэнгээ хэлчихээ би чамайг ийм тийм ийм хитнэгээ барьж аваа балбан зохиод авахгүй шүү дээ. Хурдлаа чи хурд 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 хурд. Би чамайг яг хонхны баяраар ангид орж ирэл энэ ангиас надад суух юм байна гэсэн би айсан да. А би сууя. Шил тэнийг амтэн шүү дээ ёо. За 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 ашгүй ашгүй. Чамайг бас над хайртай байж хат нь өөр хүнтэй суугаад би чамайг бүүн сэтгэлийн шаналд үлдээчих юм болов уу гэж бодохгүй ёо. Чи яг нөгөө нэг Лев Толстойг уншсан уу Дайн баян их. Наташа Ростова, Андрей Болконскийгоо салаад Пер Визохогийн залуутай суусныхаа дараа нөгөө Болконскийгоо санаад тэнэгддэггүй юу? Тэр шиг бас намайг санах юм болов уу гэж бодохгүй ёо. Би чамайг сандаг шүү. Аа штэ чи яаж Би санддаг юм? цэцэрлэгийнхээ хүүхдүүдэд үлгэр ярихдаа чамайг сандаг. Ямар үлгэр? Өвгөн арслан гэдэг үлгэр дээр чи гардаг байхгүй юу? Яна тэр чи яадаг? Яг нөгөө өвгөн арслан дээр очиод арслангуй танаас том амтан тэнд байх нь арслан яваа. Надаас илүү амтан байна гинэ. Гэхэд яг чи гараад ирсэн юм шиг. Та тэнэг дээрээ чи юм уу? Ямар тэнэг амтан бэ? Арслантай зүрлээд байгаа мó? Ямар гүнж гарч ирэх юм болоо гэж бодсон чинь ястаа нэрээ ёо. Аль наашраа нэг ганц үнсч гараад нүгэл байдгүй дээ 4 5 жил хань сайнтай. Хурдлаач дээ чи. За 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 яв яв яв. Ороогийн бүх бузар булааг харгасан юм шиг нэг том нүдтэй тэнэг шаар шүү чи нэр. Аль нэг хөөрхөн хараад тахта. Оо чи санаж ин хоёул бие биендээ эрэхтэхээр яадаг вэ да. Товчлоор үжигээ хатаха хатаха хатаха. За за болно болно. Би биенийг зүгээр сайнаар санаж явъя л да. Би ч юм сайнаар сандаг. Яаж яаж яаж. Цэцэрлэгийн хүүхдүүд өмүүлээд тахтар хүүхдүүдээ бар цэцгийг чи нэрлээгүй нам шууд унтаа. За чи тэнэгтэр энэ ямар чи нэр юу хулгай зүүдээ ярих гэж байгаа хулгайгаа ярьдаг хүүхчиг байх юм аа. Айгуул энэ дэр байсан зургнуудыг тэн тавьсан юм байна л Тий 15 толгойд атгалч арман гэсэн Дугаа бай. Дугаа бай. Тэнэгтэйгээд гарч жишээ зүгээр. Гүч би чамаг бас 4 5 жил боллоо. Үгүй тийм биз дээ. Хүн юм байгаа өстэй чи. Ятч нэг чи нэг захиа зурус явуулч болт юм байгаа өстэй чи. Нэг амар амьтанд амьдарч исэн юм шиг л тэгэл явуу юугүй өөр хүнтэй би бүгдийг мэдсэн заяа. Би чи бас эмэгтэй хүн шүү дээ аглуу. Чи эмэгтэй хүн аа тий Чи тэнэгтэрээ чи би өнөөдөр өөрийнхөө нүдээр харах гэж тэнчнээс нааш орхож гарч ирсэн яа тий. Энэ бүх сэтгэлийн цэвэр шалгайг бас тайлбар юу. Би чамайг нэр юу гэж хэлье? За би тий Надад өөлөх үнэхэр зөгтгөө маа. Шал тэнэг санагдчихлаа. Йоо, гүчилсэн чи энэгээр чилжтэй. За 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 хөөе. Би винийгээ сайнаар санаж явъя заяо. Энэ хүүхэн чинь төрж мөрөх юм бол чи байна штэ. Охин гарвал бамбар цэцэг гэд нэрлэчихгүй юу заяо. Хүү гарвал бамбар хүү гэдэг ч юм уу тэнийгээ заяо. За тэгээд эр хүн шиг байгаараа чи яа. Гой цоглог байна даа чи гой өсөрч мөсөрөөч юм. Йоо ёо. За баяр та баяр та. Йоо ёо. Йоо. Үгүй. Йоо ёо. Чи чи нэг амар хүүхэн байдаг юм яриад байсан. Бас ч гэж гайгүй хүүхэн биш. Харин ном уншаад гэгэрсэн байна. Би орж ирэнгүүтээ чамайг хүсдэж барьж яваад ингээ шал авчих юм байх гэж бодсон. Ямар муухай. Тэгээ надад шал арччихвэл тийм чамд гоё байна уу? Харин хурдан яваад өглөө шүү дээ. Би одоо жоо эр хүн шиг байя. Оо, эр хүн шиг байгаагүй дээ яасан. Туула шиг байна уу юу? Хоол дундаа өөрөө хийгээд идчихвэл ямар вэ? Чи сая юу гэсэн бэ? Хоол хийх цаг боллоо. Аятайхан амттай хоол хийчих заяо. Ойлголоо. Юм хийж чадахгүй жолон юм яриад ах юм. За. Тэр угаалгын машин дотор хувцас яасан. Одоо 3 минутын дараа гарна. Тэр хурдан гаргаас ихсрэлтэй чи. Тэгээ шав шавгаа цэвэр энэ бар цэцгийг чи алхсан том том мөрнөө зөндөө гарсан байна заяа. Хурдан хурдан. Нэг удаа. Хаяа ч гэсэн намайг эр хүн гэж санаж байгаарай.